За сайн байцгаана уу. Энэ удаагийн 10-10 цуврал маань эхэлж байна. За энэ удаа бол англ дээрх хамгийн топ одоо бизнес болон мөнгө олох мөнгөний талаар одоо та бүхэнд өгүүлэх 10 одоо гайхалтай номыг одоо хөргөж байна. За ингээд бол энэ номнууд маань хэдий англ дээр байгаа боловч зарим нэгэн номнууд бол монголоор орчуулагдсан байдаг. Хэрэв орчуулагдсан гэвэл та хэрэв англ хэлтэй бол англиар нь их хувийн болж үзээрэй гэж зөвлөгөр байна. За хэрвээ монгол хэл дээрхийг уншиж бол монгол хэл дээрхийг орчуулгуудыг нь бас аваад уншаарай гэж зөвлөхөр байна. За тэгэхээр энэ хүү 10 номыг бол би бүгдийг нь өөрөө уншсан. Тэгээд залуу дүүнэр хэрвээ 20-аас 25 настай залуучууд байх юм бол өнөөдрөөс эхэлнэ. А мөн бизнес эхлэх гэж байгаа найз нар байх юм бол өнөөдрөөс эхэлнэ. Энэ хүү номнуудыг цаг алдалгүй уншаарай. Энэ хүү номнууд бол танд бол маш их тус болно гэдэгт бол баттай итгэж байна. За ингээд өнөөдрийнхөө сургалтаа орцгоо. За суурлын маань нэгдүгээрт Richest Man in Babylon. Babylon дахь хамгийн баян хүн. За энэ хүн номыг бол би бол мөнгөний талаар бодох гэж байгаа, ойлгох гэж байгаа хүмүүс юм шүү. Хамгийн түрүүнд уншаасаа гэдэг нь бол зөвлөж байна. За энэ маань бол хэдий хуучин англи хэлээр бичсэн байдаг. Хэдий ч маань ном маань бол маш нэмгэн, амин тэгээд агуулгын маш өргөн байдаг. За тэгэхээр ямар ч улсад, ямар ч газар сахарын цөлч байсан одоо агуул Лас Вегас байсан хаач байсан хүмүүс баячууд яаж баяжсан болохоо бол энэ хүн ном дээр бол та ойлгохно. За энэ ном дээрээс бол та эрхчлөө яаж мөнгөтэй болж эрхчлөг болох уу? За мөн мөнгөний үн цэнийг талаар бол та бүхэн олж мэднэ. За цуурлын маань 2 дугаарт нь Rich Dad Poor Dad буюу баян аав ядуу аав. За энэ хүн номыг бол нэг хэсэг бол маш их шуурсан, маш олон хүн энийг бол сонссон гэдэг. Гэхдээ яг үнэхээр уншсан юм цөөх юм. За хэрвээ та Rich Dad Poor Dad буюу баян аав ядуу аав гэдэг номыг сонссон боловч хэрвээ уншаагүй бол өнөөдрөөс хэл заавал уншаарай гэдгийг бол зөвлөж байна. За энийг уншсанараа бол та мөнгийг шал өөр өнцгөөс харах буюу амьдралыг өөрчлөх. Энэ номыг уншаад амьдрал нь оронгоор өөрчлөгдсөн маш олон хүмүүсийн түүх байдаг. За тэгэхээр баян аав ядуу аав гэдэг номыг та өнөөдрөөс эхлэн цаг алдалгүй уншаарай гэж та бүхэндээ зөвлөх байна. За ингээд суурлын маань 3 дугаарт нь Principles буюу зарчмууд. За Ray Dalio-гийн бичсэн энэ хүн ном нь бол гайхалтай ном байдаг. Нилийн зузаан, нилийн одоо маш олон зарчмуудыг хагуулсан байдаг болохоор та зарчим болон ажил амьдрах бүх зарчмуудыг өөрөөрийнхөө хэрэгтэй гэсэн үг нь хараа аваад эгөө гэснийг нь хаяад ингээд зарчмаа амьдралтай одоо байгуулж болох юм аа. За тэгэхээр бид бол нэг үг байдаг тий. Be rich the start of the rich буюу хэрвээ та баяжихыг хүсэж байгаа бол баячуудыг судал. Тэгэхээр хэрвээ та хэрвээ энэ баян хүн яаж баяжсан тухайгаа өөрөө ингээд нэг хоёргүй А Б гэж бичсэн байх юм бол энэ бол мэдээж гайхалтай зохиол гэсэн үг. За тэгэхээр монгол хэл дээр бас орчуулагдсан байдаг. Энэхүү номыг та бүхэн уншаарай гэж зөвлөх байна. За ингээд цуврын маань 4-дүгээрт нь 021 Peter Thiel. За 0-1 гэдэг энэхүү ном нь бас монгол хэл дээр орчуулагдсан байдаг. За энэхүү номыг та уншсанараа та амьдралынхаа фокусыг хэрхэн өөрчлөх вэ? Мөн өөрт чинь ямар нэгэн боломжууд хэрхэн байгаа вэ гэдэг талаар та бүхэн олж мэдэх болно. За ингээд стартап буюу анхлан компани байгуулах гэж байгаа хүмүүс дүүнэр маань болон найз нар маань байх юм бол энэхүү номыг уншсанаар стартап буюу байгуулагдчихж байгаа компани хэрхэн байгуулах талтай мөн яаж тэрний одоо үнцний мэдрэлгүй байх гэдэг талтай бол та бүхэн ойлгоно. За Питер Тил маань мэдээж PayPal-ийн үндэслэн цогцон байгуулалт хамгийн үнэлгчдийн нэг. За Elon Musk-тай бас хамтарч ажиллаж байсан хүн байдаг. Ингээд энэхүү номыг бас олж уншаарай гэж зөвлөж байна. За ингээд цуурлын маань 5 дугаарт нь Elon Musk буюу Elon Musk-ийн талаар түүний амьдралынх нь туулж өндөрүүлсэн амьдралынх нь талаарх нь бичсэн зохиол байгаа. За тэгэхээр энэ хүү номыг уншсанаар та хэрхэн Genesis буюу одоо гац ухаантан амьдралдаа хэрхэн үйлдэл дэшилдэг бай. За түүний амьдрал дээр гарсан одоо сонин сорилтууд мөн өөрийнх нь хийсэн туршлагууд мөн өөрийнх нь гаргасан шийдвэрүүдийн талаар бол ийм нэгэнгүү бичсэн байдаг. Тэгэхээр энэ хүү Elon Musk-ын талаар бичсэн энэхүү намтрын талаар бас та бүхэн уншаарай гэж та бүхэнд зөвлөмөр байна. За ингээд цуурлын маань 6-аас The Parables of Padlan. Энэхүү ном бол маш нэмэгэн нэг өдөр буюу 2-3 цагийн дотор та уншиж дуусгах боломжтой. Гэхдээ энэхүү ном дээр гаргаж байгаа зүйлүүд нь бол маш их өөрмөц санаанууд байдаг. Тэгэхээр та энэхүү өөрийнхөө фокусыг одоо яаж өөрчлөх вэ? Өөрийнхөө нэгдэл буюу өөрийнхөө чадвар гэдэг бас яаж ашиглах вэ гэдэг талаар энэхүү ном дээрээс та олж мэдэх болно.
За ингээд the parables of the pipeline-ыг бас олж уншаарай. За ингээд цувралын маань 7-д How to win friends and influence people буюу хэрхэн найз нартай болох уу, бусдад хэрхэн нөлөөлөх вэ гэдэг энэ хүү зохиол бол маш их гайхалтай зохиолоо. За Дейл Карне гэдгийг бол хүн болгон мэднэ. Энэ хүн номыг бол хүн болгон сонссон байдаг. Бас мөн адилхан уншаагүй байдаг. За тэгэхээр энэ хүн ном дээрээс та би юу миний бодлоор бол Дейл Карнегийн маш олон зохиолуудаас илүү энэ зохиол нь бол хамгийн гэж би боддог. За тэгэхээр энэ хүн ном дээрээс та хэрхэн хэдий амьдрал баялаг боловч хамгийн чухал нь бол мэдээж итгэлцэлээр орчдөг. Хэрхэн итгэлцлийг олж авах вэ? Хэрхэн найз нөхөдөө итгэлийг олж авах вэ? Хэрхэн найз нартаа болон өөр хүмүүст одоо нөлөөлөх вэ гэдэг талаар бол та бүхэн эндээс суралцах болно. За тэгэхээр энэ хүн номыг та бүхэн цаг болдлого хэрэг уншаагүй бол унш. Уншаараа. Юу дахин сэргэж унших хэрэгтэй болоод та бүхэн дахин сэргэж уншаараа гэж зөвлөх байна. За ингээд цувралын маань 8 дугаарт нь The Myth Revisited буюу энэ бол маш гайхалтай ном байдаг. За хэрвээ өөрийнхөө бизнесийг өнөөдрөөс эхлүүлэх гэж байгаа бол хэтэрхий өөдрөг төсөөлөлтэй байгаа бол та энэ заашгүй юм шиг хэрэгтэй шүү. Энэ ном дээр яагаад 10 бизнесийн 9 дампуурдаг бэ? Яагаад 10 бизнесийн 1 нь гоц гарч ирдэг бэ? Яагаад хүмүүс зөвхөн өөдрөг сэтгэлгээ хийсэн бизнес бүтлгүүддэг вэ гэдэг талаар бол та бүхэн олж уншина. За энэ ном дээрээс бол нэгэн гайхалтай санаа байдаг. Энэ бүрээ хэрвээ таны зохион бүтээсэн таны одоо үүсгэн байгуулсан компани маань танаас л шалтгаалж өгшин төгшнжвэл энэ бол та бизнес биш юм, энэ бол таны шин төрлийн ажил юм а гэж бичснээр бол энэ нам бол маш гайхалтай байдаг. Тэгэхээр хэрвээ та бүхэн өөрийнхөө бизнесийг өдрөөс эхлэн хэрэгжүүлж хийх гэж байгаа бол заашгүй юм шиг хэвээр нэгэн нэг ингэж та бүхэндээ зөвлөх байна. За ингээд цувралынхаа 9-дүгээр нь The Lean Startup буюу энэ нам бол өмнөх намны намтай нам үүшлэл. Хэрвээ та хэрвээ бизнесээ одоо хөгжүүлж хий гэж бодож байгаа бол ихэнх бизнесийг healthy буюу одоо эрүүл шинээр сайхан стартап буюу шинэ бизнесийг хийгээ гэдэг талаар ингээд бол нэггүй танд зөвлөж өгнө. За тэгэхээр бол та энэ номыг хэрвээ өмнөх номыг мань уншсан бол энэ нэг ном дараагийн номын шууд энийг унших юм бол гайхалтай мэдээллүүдийг бас мөн олж авах боломжтой байх юм шүү. За ингээд цувралын маань хамгийн сүүлийн номоор The Think and Grow Rich буюу Наполеон Хиллийн энэ хүн номыг заавал дуртахгүй бол болохгүй. За тэгэхээр энэ хүн Наполеон Хиллийн одоо олон жилийн өмнө хийсэн энэ хүн бичсэн энэ хүн ном дээр бол мөнгө болон амьдралын үнц зүйн талаар, мөн таны хөшөөрөг буюу таны одоо сэтгэлгээний талаар бол энэ ном дээр гайхалтайгаар өнгөсөн байдаг. За тэгэхээр энэ номыг хэрвээ бизнес болон амьдралаа өөрчлөе гэж байгаа залуучууд хүмүүс байх юм бол энэ номыг заашгүй унших хэрэгтэй. За ингээд манай 10 цувралын энэ удаагийн дугаараар миний дуртай хамгийн бизнес хэрэгтэй 10 номын чухалтуудаас хүргэлээ. За тэгэхээр энэгөө цувралаа дуусгаас өмнө заавал нэг хэлэх ёстой үг байдаг. Энэ юу гэхээр зөвхөн та сурахын төлөө битгий сураарай. Сурсныхаа дараа заавал энийг apply буюу энийг хэрэгжүүлээрэй гэдгийг та бүхэнд зөвлөж байна. Хэрэгжүүлээгүй бизнес, хэрэгжүүлээгүй ямар нэгэн санаачлал, хэрэгжүүлээгүй ямар нэгэн одоо санаа бол ямар ч үнц юм. Тийм болохоор та бүхэн гүүсэхэн номуудыг уншиж дууслаа гэд эндээс олж авсан зүйлээ заавал цаг алдалгүй маргааш гэж хол тавилгүй өнөөдрөөс эхлэн хэрэгжүүлээрэй гэж та бүхэндээ зөвлөх байна. За ингээд энэгөө энэ удаагийнхаа 10 дугаараар бараг 100 жилийн өмнө гарсан ном, мөн 5-10 жилийн өмнө гарсан номуудын талаар бүгднгийн тайлбарлаж өглөө. За ингээд энэгөө дугаар таалагдсан байх гэж итгэж байна. Хэрвээ та таны өөрт чинь ямар нэгэн байдлаар одоо тусгаалсан мөн таны амьдралыг одоо оронгоор нь өөрчлөгдөж чинь ямар нэгэн ном зохиол хэрвээ ном байдаг бол энэгүй тэрхүү номыг бидтэй яваас надтай хуваалцаарай гэж та бүхэндээ зөвлөмөр байна. За та комик эсвэл дээр өөрийнхөө амьдралд одоо өөрт чинь тохиолдсон маш их одоо өөрчлөлтийг гаргасан юмныхаа талаар комик эсвэл дээр бидэнд үлдээж бусдтай болон найз нөхдөдтэйгээ одоо хуваалцаарай гэж та бүхэндээ зөвлөх байна. За ингээд дараа чухан дугаараар 10 цуврал дээр мөн 10 бизнесийн талаар болон 10 амьдралын талаар мөн 10 одоо хайр сэтгэл одоо үзэн ядалт хэрхэн тэрнээс гарах уу хүний амьдралыг хийцэн хэрхэн одоо өөрчлөх талаар номуудыг одоо нэг тайлбарлаад явах боломжтой гэж үзэж байна. За ингээд энэ удаагийн дугаар маань хүрлээ. Анхаарал тавьсан баярлалаа. Та бүхэндээ амжилт төсөй.
дараагийн дугаар хүртэл түр баярлаа.